Mongolia Economic Forum. Nation in Action. Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Монголын эдийн засгийн форум уламжлал ёсоор 12 дахь удаагаа энэ 7 дугаар сарын 8 9-ний өдөр зохион байгуулагдах гэж байна. За, бид Монголын эдийн засгийн форумыг угтаад урьдчилсан хэлэлцүүлгүүд хийдэг уламжлалтай. Өнөөдөр бид гадаадын хөрөнгө оруулалтын орчин буюу за эдийн засгийн форумын хамгийн чухал сэдвээр ярилцахаар өнөөдөр зочдоо урьж ирүүлээд байна. За, миний хажууд Сансэр засаглалын зөвлөх Сансэр, за Жавхлантөгс шадар сайдын зөвлөх Жавхлантөгс, Амчам Монголын гүйцэтгэх захирал Адьяа, за эдийн засгийн судалгаа эрдэм шинжилгээний хүрээлэнгийн захирал Төвшинтөгс нар хүрэлцэн ирээд байна. За, тэгэхээр бид гадаадын хөрөнгө оруулалт гэж маш олон жил ярьсан. За, яг гадаадын хөрөнгө оруулалтын хамгийн чухал эдийн засагт үзүүлэх нөлөө нь юу байдаг юм бэ гэдэг талаар Төвшинтөгс захирал та нэг богинохон тайлбарлаж өгөөч. За. Том зургаар нь бид нар эхлээ харах хэрэгтэй. Гадаадын шууд хөрөнгө оруулалт маш их чухал, аягүй олон ярьдаг. Тэгээд яг юу болчхоод энэ чинь их чухал асуудал юм бэ гэдэг нь хүн болгон тэр болгон ярьдаг. Тэрийг ярихын тулд нэлээд том зургаар эдийн засгаа бид нар харах хэрэгтэй. Тэгэхээр та бүхэн ингээ Монгол улсыг аваад үзвэл Монгол улс хуримтлалын маш бага түвшнөөс эхэлж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл бид нар айхтарт их хөрөнгө хуримтлуулж амжаагүй эдийн засаг. Тэгэхээр нөгөө бидний бодож байгаа сайн сайхан амьдралд аваачихын тулд тэр хөрөнгө хуримтлал чинь эдийн засагт ороод, оролцоод, өгөөж өгөөд, эдийн засгийг тэлээд ингээ явахад бидний бодож байгаагаас удаан очно гэсэн үг байхгүй юу. Тэгээ энийг яаж түр хэсгэж болох юм гэх юм бол тэр хөрөнгийг ихэсгэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бидний капитал гэж ярьдаг. Эдийн засагт тэр капиталыг ихэсгэх тусам нэг хүний бүтээмж өсдөг. Яагаад гэхээр нэг хүн чинь олон тоног төхөөрөмж хэрэглээд юм бол тэр хүний нэг цагт үйлдвэрлэх бүтээмж нь өснө шүү дээ. Тэгэхээр хөрөнгө оруулалт гэдэг бол угаасаа тэр капиталыг өсгөдөг. Капиталыг өсөнгүүт нэг хүний бүтээмж өснө, нэг хүний бүтээмж өсвэл тэр хүний орлого өснө. Ердөө ийм энгийн. Гэтэл бид нар дотроосоо тэр капиталын хуримтлалыг бий болгож чадахгүй гэвэл нөгөө түрүү хэлсэн шиг бид нар угаасаа хуримтлал бага үүссэн эдийн засаг, угаасаа хөрөнгө бага хуримтлал үүссэн эдийн засаг. Тийм учраас 3 сая хүнтэй. Тэгээ та бүхэн мэдж байгаа энэ бол нөгөө төвлөрсөн төлөвлөлт эдийн засгийн үеэс бид нар шилжсэн 30 жил болж байгаа. Тэгэхээр энэ хуримтлалыг бид нар угаасаа хийж чадаагүй. Ядуу түвшинд байсан, одоо дундаж түвшинд ирсэн боловч бид нарт бол потенциал бол байна, давуу талууд байна. Гэхдээ тэр давуу талаа ашиглахын тулд тэр капиталыг өсгөх ёстой. Тэр капиталыг өсгөх хамгийн гол арга бол гаднаас л бид нар хөрөнгө хайхаас бол дотор угаасаа байхгүй тулчихсан. Хязгаарлагдмал учраас гадаадын шууд хөрөнгө оруулалт их чухал үүрэгтэй. Ингэж ээж нөгөө бидний төгрөгийн ханш өнөөдөр шалдаа буугаад байгааг бид нар аварч чадна. Ингэж ээж бид нар валютын нөөцөө нэмэгдүүлж чадна гэж ойлгоод байна л да. За, тэгэхээр миний гарт одоо энэ гадаадын хөрөнгө оруулалтын шууд хөрөнгө оруулалтын тоо баримт байна л да. Бид нар нэг 10 онд 12 оны үед нэг бүүм болж ийн гээл те. Бөө юм болоод тэгэл тэр үед 5.7 тэрбум төгрөгийн гадаадын шууд хөрөнгө оруулалт орж исэн юм байна. За, ингээ энэс хойш тасралтгүй унсаар хамгийн доод цэгтээ 15 онд 1.4 тэрбум долларын хөрөнгө оруулалт орж исэн юм байна л да. Харин өнгөрсөн жил манай улсын эдийн засаг 7% хүртлээ өссөн. Өнгөрсөн жил 4.1 тэрбум төгрөгт хүржээ. За, гэтэл бид одоо гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуулиа шинэчлэх гээд одоо 3 4 жил халааслаад сугавчлаад яваад байдаг тий. Зөндөө олон хэлэлцүүлгүүд болж исэн. Гэхдээ одоо хүртэл бид нар тэрийг баталж чадаагүй. Гэхдээ өнгөрсөн жил яагаад ингэж хөрөнгө оруулалт нэмэгдчихэв? Нөгөө хуулиа батлаагүй. Тэгэхээр хууль чухал юм уу? Эсвэл арай өөр зүйл чухал байсан уу? Тэн дээр та ямар бодолтой байна? Тэгээ би түрүүн таны асуултан дээр бас нэмээд хариулж байгаа. Тэгээ хөрөнгө оруулалт ямар үр өгөөжтэй юм тийм ээ. Ерөнхийдөө бол нэмээд бас энэ өөрөө өр үүсгдэггүй тийм ээ. Яг түрүүний хэлдгээр бэлнээр ингэж орж ирж байгаа юм хөрөнгө оруулалтууд. Тийм учраас шууд бус нөлөө бол маш их байгаа. Одоо таны хэлээд байгаа 5.7 тэрбумын тэр хөрөнгө оруулалтууд Оюутолгойн гэрээ батлагдсанаар тэрний хөрөнгө оруулалтууд орж ирснээр шууд нөлөөлсөн. Энийг дагасан шууд бус ханган нийлэлтийн сүлжээ нь маш их нөгөөж байсан. Үйлчилгээний салбар тэр нөр нөлөөгөө өгсөн тийм ээ. А тэгээд дээр нь бас энэ чинь өөрөө залгуулаа технологи ноу хау орж ирж байгаа. За, хүний хүч бас одоо тийм ээ хүний нөөцөө сургаж боловсруулах ийм олон одоо шууд бус үр өгөөж бол маш их байдаг. А тэгээ яг таны одоо асуусанд хариулахад бол яг үнэндээ яг энэ одоо хуулиар бүх юм шийднэ гэж бол мэдээж байхгүй. Гэхдээ хууль бол энэ гадаадын хөрөнгө оруулалтын орчны нэг эко тогтолцооны нэг чухал хэсэг нь мөн. Мэдээж энэ одоо хөрөнгө оруулалтын эрх зүйн орчин сайн байж, тодорхой урамшуулал бодлого нь зөв байж иж. орж ирнэ. Гэхдээ тэрийг дагасан өөр одоо эрх юу хуулиар шийдэгдэж байгаа асуудлууд, татварын орчны асуудлууд, тийм ээ. За тэгээд одоо бас нийт ард иргэдийн гадаад хөрөнгө оруулалтад хандах одоо бас хандлага гэдэг энэ бүх олон зүйл нийлж байж энэ бүгдээрээ сайн байж иж хөрөнгө оруулалтууд орж ирэх боломж нь гарна, тийм ээ. Гэрээний хэрэгжил хэрэгждэг байж иж. А мэдээж хөрөнгө оруулалтын хуулийг одоо ингээд батлуулаад явхад бол одоо урд нь бол гарч ирсэн янз бүрийн юм одоо үнзэрхэг үзэл гэх юм уу да, тийм ээ. Нөгөө газартай холбоотойгоор ингээд одоо өмнөх хууль бол одоо орж чадаагүй. Тэгэхээр тэр бол жишээлбэл үнэхээр газар ашиглахгүйгээр хөрөнгө оруулагч яаж одоо үйл ажиллагаа явуулах вэ? Тоног төхөөрөмж, үйлдвэр завуудаа барьж иж энэ чинь тэгэхээр энд үндсэн эрх нь энэ яагаар байхгүй мөн байхгүй. А мэдээж одоо үндсэн хуулинд ингээд тусгаад оруулсан гэдгээр ингээд явж байгаа. Гэхдээ ямар ч хэлсэн гол зүйл бол ийм эрхнүүд нь бол одоо хадгалагдах хэвээр, хамгаалагдах хэвээр тэгж иж энэ цаашаа явна. За өнөөдрийн төвшөнд бол одоо ингээд уул нь бол бид нарыг засгаар өргөн уриад одоо их хурал өргөн барихаар шийдэн гарцсан байсан боловч ингээд төсвийн тодотголоос болоод ингээд одоо бүр хойшилж байгаа шиг байна. А тэгвэл гол зүйл бол яг үнэхээр одоо тэр хөрөнгө оруулалт нэмэгдсэн шалтгаанууд бол бусад түрүүний яриад байгаа тэр эко орчинтой холбоотойгоор, тийм ээ, жишээлбэл эдийн засгийн бодлогууд явагдсан, тийм ээ, одоо тодорхой хэмжээнд нүүрснийхээ экспортыг сайжруулсан ч юм уу, тодорхой одоо шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд бас боомтын асуудлуудаа тодорхой хэмжээнд шийдвэрлэсэн ч байт юм уу. Энэ бүх зүйл нийлж иж энэ хөрөнгө оруулалтад шууд нөлөөлж байгаа. За мэдээж бас нөгөө ковидын дараа эдийн засаг сэргэж эхэлсэн нийт одоо хүмүүсийн ойлголт бол үнэхээр Монгол улсын эдийн засаг бас одоо өсөлт рүү орох нэ гэдэг ийм одоо ойлголт бий болсон, тийм ээ, perception буюу хандлага. Тэгэхээр энэ бүхэл зүйл маань нийлж хөрөнгө оруулалтад нөлөөлж байгаа. А тэгвэл чухал зүйл бол хууль эрх зүйн орчин сайжрах ёстой, мөн бусад одоо татварын орчин сахгүй. Тэгэхээр хөрөнгө оруулалтын хууль бол бас уялдаатай нэг зүйл нь болохоор татварын багц хуультай бас, тийм ээ, уялдаатай байгаа. Тийм учраас тодорхой одоо урамшууллын бодлогуудыг татварын хуулиар шийдэхээр хамтд нь ингэж өргөн баригдсан ийм шалтгаан бол байгаа л да. Энэ дээр нэмээд хэлэхэд ер нь бол гол нь хөрөнгө оруулалт нэмэгдсэний гол нэг том шалтгаан бол Оюутолгойн даалгаврын бүтээн байгуулалт ачааланд орсон. Тэр үед үнэхээр том өсвөрөг болсон. Яагаад гэвэл Оюутолгойн даалгаврын бүтээн байгуулалт ашиглалтанд ороод явхад ерөнхийдөө тэрийг дагаад олон маш олон ханган нийлэлийн сүлжээнүүд, за тэрийг дагаад ерөнхийдөө бас тоног төхөөрөмж тэр бол аягүй том тэтгэц болоод, за юу гэдэг Монгол улс энэ Оюу толгой дээр юу чинь ийм ямар ч илам олцоод ийм төслийг явуулж байгаа юм чинь гэдэг тэр нөгөө хүлээлтээр ерөнхийдөө бас нэлээд хөрөнгө оруулалт нэмэгдээд явцсан тийм аа. Тэр бол хамгийн том шалтгаан байдаг. Тэгэхээр яг мэдээж эрх зүйн орчин чухал. А гэхдээ яг ингээд бодитой ерөнхийдөө хөрөнгө оруулалт юу ард гэхлээр Монголд яг ямар хөрөнгө оруулалт байгаа, яг ямар амжилттай явж байгаа төслүүд байгаа гэж харах. Тэгэхээр Рио Тинто Монгол ороод ирсэн, ингээд ажил нь явж байгаа юм чинь гэдэг тэр бол аягүй том эрээр нөлөөлсөн байгаа. За ер нь яг одоо өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа 2013 оны хөрөнгө оруулалтын тухай хууль маань ерөнхийдөө бол тухайн үедээ баталдахад аягүй тийм дэвшилтэй бас олон заалтуудтай байсан. Гадаад дотоодын хөрөнгө оруулалт гэж ялгахгүйгээр, тийм ээ, ерөнхийдөө хөрөнгө оруулалтын тухай гэдэг хуулиар ингээд явсан байсан. Тэр бол мэдээ дэвшилтэй байсан. А тэг яг өнөөдөр бидний энэ хууль ингээд үр шалт гараад байгаа маа гэхлээр ерөнхийдөө бас ингээд юу гэдэг бас зарим учир дутагдaltaй талууд байна гэдэг нь харагдсан байгаа. Яагаад нэгдүгээр ерөнхийдөө бол хөрөнгө оруулалтын босго ингээд тогтооцсон. 100 мянган Америк долларын тийм хөрөнгө оруулалтын юу гэдгийг одоо хоёр хөрөнгө оруулагч заавал юм босго тогтооцсон байх жишээтэй. За тэгээд ерөнхийдөө тийм маргаантай холбоотой асуудал ингээд шийдвэрлэх зохицуулалт нь байхгүй. За гурав дахь том юм бол ерөнхийдөө бол эерэг нэг дэвшилтэй заалт нь болохоор ингээд татварын одоо тийм хөрөнгө урамшууллын заалт байсан. За юу гэдэг стратегийн ач холбогдолтой ерөнхийдөө одоо төсөл одоо барилгын бүтээн байгуулалтын ажил тэр салбар тэр сумаар орж байгаа тоног төхөөрөмж бол юу гэдэг гааль татвар шийдвэл ингээд заалт нь байж байгаа хөрөнгө оруулалтын үед нь тэр огт хэрэгжээгүй. За тэрийг бүрний маш олон компаниуд бүр ерөөсөн махаар бол амссан, тэр ингээд хөрөнгө оруулалтын хуулиа бариад явсан. А гэтэл ингээм татварын хуулиар гал гэдэг явцсан. Тэгээд тэр үд ингээд хэрэгжихгүй явсаар байгаад ингээд өнөөдөр ингээд яах аргагүй хэрэгтэй болсон байна. Дээрээс нь нэгэд удаагүй ингээд хөрөнгө оруулалтын сая нэг тооноор харахад ингээд буурсаар ирсээр байтал тэгээс 100 мянгад одоо юу гэдэг долларын ингээд босго тогтоож байгаа нь өөрөө бүр ингээд цааш хөрөнгө оруулалтыг улам түтгээд байгаа байхгүй. Тэгэхээр ер нь зүгээр хөрөнгө оруулалтыг бид нар хэрэгтэй тэр ингээд юу гэдэг хөрөнгийг бий болгож байгаа юм бол тэр ямар нэг саад баймааргүй ерөөсөө байх хэрэгтэй болчиход байгаа. Тэгээд энэ дээр бас нэмээд хэлэхэд одоо энэ шинээр боловсруулж байгаа гадаадын хөрөнгө оруулалтын хуулин дээр бол одоо тэр 100 мянган долларын босгыг бол энэ бол зүгээр механик байдлаар тавьсан зүйл байна. Тэгэхээр одоо салбарын онцлогтой тааруулаад уул уурхайн салбарт оруулах хөрөнгө оруулалтын өөр, хөдөө аж ахуйн салбар нэг хоёр өөр шүү дээ. Тэгэхээр яг энэ одоо онцлогийг бас харгалзаж илүү уян хатан ийм бодлогоор зохицуулъя. Мэдээж бүсийн хөгжлийн бас онцлогийг хамаараа тийм ээ гэсэн зүйл орж байгаа. А тэгээд тэрийг одоо байхгүй болгож байгаа. Нөгөө талдаа одоо энэ шүүхээр хэрэг шийдэгдэх гэдэг юм уу маргаантай асуудлыг яаж шийдвэрлэх юм бэ тийм ээ. Одоо хөрөнгө оруулагчийн хооронд, төрийн хооронд гарсан маргааныг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг бас энэ заалтуудыг тусгаж ингэж оруулж байгаа. Түрүүний дурдсан нөгөө хоёулаа ингээ явандаа яриа явъя. За, надаа саяны нөгөө оршил болгоод ер нь гадаадын хөрөнгө оруулалт бол маш олон чимээр шууд болон дам нөлөөгөөр эдийн засагт болон хүмүүсийн амьдрал, нийгэмд ингээд хүчтэй нөлөөлж байдаг. Тэгээ сая манайхан ярьчлаа, тэгээ капиталыг нэмэгдүүлэх, мэдлэгийг оруулж ирдэг, технологиг хурцгаж байдаг. Дахиад олон хүчин зүйлийн нэг нь доллар оруулж ирж байдаг, тий. Өнөөдөр яг валютыг оруулж ирж байдаг. Тэгээ манайх шиг ийм <clears throat> жижиг нээлттэй эдийн засгийн хувьд бол гадаадын шууд хөрөнгө оруулалт бол ер нь дэлхийн ямар ч иймэрхүү эдийн засагт шууд нөлөө үзүүлээд байдаг. Ялангуяа урт хугацаанд дотоодын нийт бүтээгдэхүүнийг бол бараг 1%-аар гадаадын шууд хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд 1% руу дөхүүлсэн байдлаар өсгөдөг гэдэг судалгаанууд бас их байгаа даа шүү дээ. Гэхдээ урт хугацаанд юм байна, бас богино хугацаанд бас нөлөөллийн судалгаанууд харагдаад байдаг. Тэгэхээр ямар ч байсан одоо ингээд үзэгч маш олон хүн яагаад гадаадын шууд хөрөнгө оруулалт, гадаадын хөрөнгө оруулалт чухал юм бэ? Яагаад гэвэл та бидний одоо өсөлт энэ хязгааргүй энэ өсөн нэмэгдэж байгаа юмд бидний нөөц бага байна. Тэгээ энэ нөөцийг дүүрэхэд түрүүн Төвшин төгс доктор хэлдэг капиталыг нэмэгдүүлэх нэг чухал хөшүүрэг манайх шиг юм эдийн засагтай жижиг эдийн засагтай улсад чухал байна гэдэг их чухал. Тийм болохоор бид нар өнөөдөр энийг зайлшгүй ярих хэрэгтэй. Тэгээд энийг ярихад өнөөдөр яагаад ингээд сүүлийн жилүүдэд сүүлийн 5 10 жилд ингээд тийм хангалттай биш байгаа юм бэ? Маш олон хүчин зүйл байгаа. Энийг өнөөдөр цөмөөрөө ярина. Нэг нь бол бид нар хууль эрх зүйн орчин. Дахиад энэ чинь бас итгэлцлийн асуудал, хэлсэн ярьсандаа байхгүй байх асуудал, тогтворгүй байдал те их олон хүчин зүйл. Тэрний нэг нь одоо саяны бидний яг ярьж эхлүүлэх гэдэг хууль эрх зүйн орчин бас байна л да. За, манай улсад ер нь гадаадын бид нар чинь ер нь сүүлийн за миний мэдэхээр л нэг 10 жил эдийн засгаа солонгоруулъя гэж аягүй их ярьсан. А гэхдээ яг солонгордоггүй. Тэр нь ерөөсөө л уул уурхаагаас ерөөс тас хамаатай гэдэг нь одоо энэ оны эхний улиралд бүр аймаар тод мэдэгдлээ шүү дээ бид нарт. Тэгэхээр солонгоруулахад гадаадын хөрөнгө оруулалтын тал дээрээ илүү анхаарч болдоггүй юм уу? Яагаад заавал за яг хөө мэдээж хэрэг одоо уул уурхай тий мундаг баялагтай улс тэрүүгээр анхаарал татах нь гарцаагүй. А гэхдээ нөгөө тал руугаа нөгөө үйлчилгээ, барилга, санхүү даатгал тий энэ жишээлбэл одоо дижитал тий дижиталчлал энэ чиглэл рүү одоо хөрөнгө оруулалт татахад учир дутагдaltaй юм байна уу? Таны харж байгаагаар. Энэ солонгоруулах гэдэг асуудал бол 10 жилээр тогтохгүй. Бараг 20 жил яригдж байгаа асуудал. Уул уурхай дамгаасан болоод 2006 оноос эхлээл яг зэрэгцээл яригдсан. Эдийн засгийн төрөлжилтийг яаж бий болох вэ гэдэг. Харамсалтай нь юу болж байгаа вэ гэхээр энэ бол тийм амархан шийдэгдэх асуудал биш. Бид нар мянга яриад нэмэр байхгүй. Яагаад гэхээр эдийн засгийн нөхцөл байдлыг бид хараад ухаарах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Хятад шиг бид нар ингээд татаас өгж байгаад үйлдвэрүүд татаас өгж байгаад шинэ салбар бий болгож угаасаа чадахгүй. Нөөц нь байхгүй. Тэгэхээр ганцхан давуу тал чинь энэ эдийн засагт уул уурхай. Тэгээ энэ уул уурхайгаа дагаад гадаадын хөрөнгө оруулалт орж ирдэг. Гадаадын хөрөнгө оруулалт бусад салбарт орсон ч гэсэн тэр уул уурхай хөрөнгө оруулалтыг дагаж орж ирж байгаа гэж би боддог байхгүй. Одоо жишээлбэл уул уурхайд хөрөнгө оруулалт ирээд эдийн засаг өсөөд ирэнгүүт нөгөө Солонгос ресторанууд чинь бий болж шít Солонгос эзэнтэй. Хэрвээ эдийн засаг унаад унах юм бол эд нар бас байхгүй болчихно. Эдийн засаг гараад ирэх юм бол бусад жижиг хөрөнгө оруулалтууд орж ирнэ үйлчилгээний салбарын. Тийм хамаарал бол байдаг гэж би дотроо хардаг. А улс орнуудыг харах юм бол манайхтай адилхан улс орнуудыг харах юм бол Ботсвана хамгийн тод жишээ. Ботсвана гэдэг Африкийн орн бол засаглалаараа маш сайн. Эдийн засгийн бодлогын төлөвлөлт, хэрэгжилт энэ тэрээр маш сайн. Маш сайн эдийн засаг яадаг. Энэ чинь нэг алмазнаас хамааралтай эдийн засаг байхгүй. Гэхдээ сүүлийн 30 40 жил эдийн засгаа төрөлжүүлж чадаагүй. Яагаад вэ гэхээр тэр улс дэд бүтэц муутай, газар зүйн байршил нь далайгаасаа хол манайх шиг. Хүн ам цөөтэй. Тэгэхээр төрөлжилт тэр эдийн засагт ерөөсөө явагддаггүй. 30 жил ярьж байгаа хийж чаддаггүй. Гэхдээ манайхыг бодвол засаглал сайтай. Тэгэхээр бид нар өөрсдөө ингээд Ботсванагийн жишгээс харахаар засаглал сайтай Ботсвана гэдэг улс төрөлжилтөө хийж чадахгүй байхад Монгол улс бол бүр юу гэсэн үг хүндрэлтэй тулна. Яагаад гэхээр манай институцийн чанар бол сайн биш. Авилгалд их автагддаг. Одоо бизнесийн янз бүрийн түүвэр судалгааныг бүгдээр ингэ авахад хүндрэлтэй тал юу вэ гэвэл төрийн зохицуулалтууд шүү дээ. Тэгээ ийм зохицуултууд ихтэй, саад бэрхшээл ихтэй байгаа үед эдийн засгийн төржилт бүр л хүнд болно гэсэн үг. Тэгэхээр энэ улсын нөгөөх юугаа бид нар ухаарах хэрэгтэй. Юу гэхээр энэ улс чинь хоёрхан хөрштэй. 1156 сая метр квадрат талбайтай. 3 сая хүн амтай. Тэрний 1.5 сая нь хотод ганцхан цэг дээрээ төвлөрсөн. Дэд бүтцийн хөгжил султай. Өөрөөр хэлбэл бизнес үйл ажиллагаа явуулахад маш их зардал өндөртэй. Хамгийн зардал багатай явагдах боломжтой нь уул уурхай. Тийм учраас уул уурхайраа нөгөө хөрөнгө оруулалт чинь татагдаж орж ирнэ. Тийм учраас бид нар юу гэхээр хөрөнгө оруулалтыг татъя гэвэл энэ нөхцөл байдлыг бид нар ухаарах хэрэгтэй. Тэгж байж бид нар нөгөө энэ уул уурхай дахь энэ хөрөнгө оруулалтыг дэмжиж өгч байж бусад салбарт хөрөнгө оруулалт дагалдаж орж ирнэ гэдэг тэрийг л сайн анхаарах хэрэгтэй байх даа гэж боддог. Эдийн засгийн төрөлжүүлэлт дээр яг зүгээр нэмээд хэлэхэд гол нь манай Монгол улс маань өөрийн өрсөлдөх чадварт ер нь бид нар юу санал болгож чадах юм гэдэг тэр л чухал болчихоод байгаа юм да. Тэгэхээр ер нь бол нэг юу гэдэг технологийн хувьд хүний нөөц боловсон хүчин байна уу үгүй юу тийм ээ тодорхой одоо шинэ өөр салбараас хөрөнгө оруулалт. Тэгэхээр энэ бол яг хүндрэлтэй асуудал байгаа. Таны ерөнхийдөө хэлсэн дээр нэмэхэд ерөнхийдөө өрсөлдөх чадвар нэг манайд их тар байгаа учраас ер нь ерөөсөө л уул уурхайгаа түшсэн эдийн засаг байгаад байгаа. Яг хөө тодорхой хэмжээний бас ингээд юу гэдэг юм бас амжилттай явж байгаа бас ганц жишээ байна л жишээл франчайзингууд Монгол ороод ирлээ тийм ээ олон улсын сүлжээний дэлгүүрүүд за хоолны газрууд ч юм ингээд том биш ч гэсэн ингээд яг бас ингээд гадаад хөрөнгө оруулалтын гадаадын ерөнхийдөө энэ юмнуудын бас брэндүүдийн ингээд Монгол орж байгаа байна. Би нэг санаж байна, Америк руу нөгөө оёмол сүлжмэлийг татваргүй гаргана гээд нэлээд хэдэн оёдлын үйлдвэрүүд бий болж ирсэн. Тэгээ яагаад байхгүй болчихсон. Тэр бас нэг ингээл төрөлжилт явагдах нь уу гэж ирсэн л байхгүй болчдөг. Тэр нь одоо яг юунаас болоод идэх юм? Тэр яг хуу тэр яг наад чинь бол тухайн үедээ л ерөнхийдөө Америкийн талаас Монгол ерөнхийдөө тийм хөнгөлөлттэй нөхцөл олгосон юм байл ерөнхийдөө квотгүй ингээд татваргүй ингээд гаргах тийм. Тэгээд тэр нь тодорхой хугацаатай байсан учраас тэр хугацааг нь ерөнхийдөө тэр хугацааг үедээ ашиглаад за яг нэг нүгэл ерөнхийдөө нэлээд тийм Хонконг, Тайваны ерөнхийдөө нэлээд компани Монгол ер нь очиж ирсэн юм байлээ яг эзэдээ. Тэгээд нөхцөл маань ерөнхийдөө энэ зугаад ер нь манайд бол хамгийн тийм сүүлийн шатны ерөнхийдөө шошго наах бараг хэмжээний шахуу тийм байдлаар ерөнхийдөө Америк руу гаргадаг тийм байсан мэлээ. Тэр маань ерөнхийдөө одоо тэр хөнгөлөлт нь хугацаанд дууссан учраас ерөнхийдөө тэгээд тэрийг дагаал нөгөө юу гэдгийг гадны хөрөнгө оруулагч Монголоос гарсан. Маш олон нөгөө оёдлын үйлдвэрт ажиллаж байсан хүмүүс ажилгүй болсон. Тэгээд ерөнхийдөө тэд нар хаана байна гэхлээр Чехд гарсан, Солонгост гарсан байж байгаа жишээтэй. Эдийн засгийг төрөлжүүлэх дээр яг энэ чиглэлээр Хаусман гэдэг нэг профессорын би бас нэг хамт ажиллаж байсан хичээл мичээлээ аваад. Тэгээд эдийн засгийн төрөлжүүлэхийг бас нөгөө талаар нь бид нар янз бүрээр мэдлэгт суурилсан эдийн засаг гэж хэлээд байдаг. Тэгэхээр яалтчгүй бид нар ингээд дэд бүтэц тааруу, том институцийн хөгжил тааруу гэдэг бол шууд нөлөө үзүүлж байгаа. Бизнесүүд чинь бол ингээд ашиг олох гэж л болно шүү дээ. Тэгэхээр ийм их зардалтай газар, тэгээ ийм жижиг эдийн засагтай, хүн ам цөөтэй, авилга ихтэй ийм газарт чи хөрөнгө оруулахад ерөөсөө ашигтай ажиллах боломжгүй. Энээс илүү маш олон сонголт хөрөнгө оруулагчид байгаад байдаг. Нөгөө талдаа энээс гадна бидний нүдэнд тэр бүр харагддаггүй бол мэдлэг баг. Энэ янз бүрийн салбарыг ингээд уул уурхаагаас бусад салбарыг бид нар хөгжүүлье гэхээр нарийн мэргэшсэн хүмүүс нь байхгүй тэ ховор. Тэр хугацаа бас бид нарт хангалттай болоогүй. Нарийн мэргэшин гэдэг нь бүх чиглэл тэр бизнесийг удирдаж үзсэн хүн нь байхгүй. Дотор нь ажилладаг эрдэмтэн судлаач нар тэрүүгээр ингээд гадаад хэлцэл хийх, гэрээ хэлцэл хийж чаддаг хүн, дахиад тэр логистик ингээд тооцоо судалгаа ингээд бичиг цаасны ажил гээд тэр юмн дээр үнэхээр одоо би бол хувийн хэвшил болон энэ их сургууль одоо энэ тэр одоо харахад анзаарагддаг зүйл тэр байна. Тэгэхээр бид нар энэ эдийн засгийг төрөлжүүлнэ гэдэг бол тэр хүмүүсийнх нь өөрсдийнх нь чадвар, дээрээс нь төрийн бодлого гээд одоо цөмөрөө ярих байх. Энэ хууль эрх зүйн орчин, дээрээс нь гадны хөрөнгө оруулагчдын нүдээр харж бид нар харах хэрэгтэй баг. Тэр чинь бизнес хийх гээд байгаа шүү дээ. Түүнээс ингээд нэг хэдэн буянтай хүмүүс байгаад байгаа юм биш байхгүй. Эргээд return авах гээд байгаа байхгүй. Тэгээ ашиг авах гээд байна шүү дээ. Тэгээ ашиг авахад нь бид нар яагаад тэр боломжуудыг харж чадахгүй вэ? 30 жил бид нар үнэхээр энэ бизнесийг сайн ойлгодог хүмүүс энэ бодлого боловсруулахад бас тэр нүдээр харах хэрэгтэй юм шиг байна л. Тэгээд энэ эдийн засгийн төрөлжилтөн дээр бол одоо Доржсайдын шадар сайдын хувьд бол бас нэг ярьж байгаа сэдэв эрчим хүчний тийм одоо шинэчлэл. Ялангуяа одоо зөвхөн газрын дор байгаа уул уурхаагаас гадна эрчим хүчний маш их нөөцтэй байна. Сэргээгдэх эрчим хүч одоо салхи тийм ээ за нар гэдээ ярих юм бол маш их боломжууд бол байгаа юм байна. Тэгэхээр энэ тал дээр ингээд. Хөрөнгө оруулалт татах хэрэгтэй байна гэдээ энэ байдлаар нэлээд олон уулзалтуудыг тэр Америк гэж булангийн орнуудад чигээд бол нэлээд тодорхой үр дүнд ингээ хүрээд одоо юу гэдэг санал бичиг зурах хэмжээнд магадгүй цаашаагаа бас дараагийн одоо судалгааны түвшинд бол бас ингээ явж байгаа шүү дээ. Одоо хоёр талаасаа яг ойлголцоо ажлын хэсэг байгуулагдаад ингээд тэгэхээр ерөнхийдөө тийм одоо боломжууд бол байгаа. Тэгэхээр ер нь бол яг мэдээж нөгөө хин Төвшин доктортой санал нийлнэ, яг ингээд урт хугацаанд нь явна. Мэдээж богино хугацаанд шийдэж чадахгүй. Гэхдээ нэг чухал зүйл бол тодорхой бодитой одоо үйлдэлүүд гэх юм уу да, тийм ээ, үр дүнгүүд. Жишээлбэл яг энэ дээр энэ одоо уул уурхаагаас гадна эрчим хүчин дээр яг ямар анхаарал тавьж тэрийг одоо хийж чадах уу гэдгээс бас одоо энэ эдийн засгийн төрөлжид хамаарах гэдэг байхгүй. Одоо сая хэлж штэ, сэргээгдэх эрчим хүчний хувьд одоо ингээд хөрөнгө оруулалт татах тал руугаа явж байна. Одоо ингээд янз бүрийн салбарт хөрөнгө оруулалтууд ингээд орж ирье гээд сонирхоод тий, бид нар ч бас ингээд засаглалын хувьд тгий ингийн гээд яриа хэлцээ явдаг юм байж. Тэгэхээр нөгөө хууль чинь дахиад шинэчлэгдэх болох уу? Эсвэл одоо хуульдаа уян хатан нөхцөлийг илүү тусгаж өгсөн байгаа хуулийнхаа төсөлд гадаад хөрөнгө оруулалтын хуулийн төслийг бол ерөнхийдөө аль болохоор ерөнхий байдлаар хий. Өөрөөр хэлэх юм бол нарийн ширийн иймэрхүү залтууд ингээд тусаад орчихоор ахиад тэр өөрчлөгдсөн байдлаас нь хамаарад одоо нөгөө тогтворгүй байдал гэж яриад байгаа. Дахиад хуулиндаа өөрчлөлт оруулдаг юм орох гээд байна. Тийм учраас одоо ерөнхий нөхцөлийг нь яг ийм Монголд хөрөнгө оруулахад уриалсан байдлаар аль болохоор нээлттэй бодлогоор ингэж явж байгаа шүү гэдэг юм мессеж өгөөд, яг нарийн ширийн одоо зүйлээ бол тодорхой одоо тэр зөвлөлөөр ч юм уу тийм ээ ярилцаж шийддэг. Тэгээд тухайн үеийнхээ нөхцөл байдалд нь уялдуулдаг байдлаар оруулъя гэж ийм байдлыг бичигдсэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн одоо нөлөөлөх зүйл байхгүй. Харин ч эергээрээ нөлөөлөхөөр буюу өөрөөр хэлэх юм бол тогтвортой байдал хадгалагдах юм байна гэдэг ийм ойлголт төрүүлэхээс байгаа. Тэр дундаа бас одоо юу гэдгийг тийм ээ улс төрөгчийн эрчим хүчин дээр хөрөнгө оруулах юм бол ийм дэмжлэг үзүүлнэ ч гэдэг юм уу. Гадаадын мэргэжилтнүүдийг ингээд урт болон урт богино хугацаагаар авчрахад одоо виз мизний асуудлууд байгаад байдаг бол эднийг хөнгөвчилж өгье, хөнгөвчилсөн хормоор үйлчилье, урт хугацааны болон олон удаагийн виз олгоё тийм ээ. Түрүүний яриад байсан тэр нөгөө татварын одоо хуулиараа шийдэгдэхгүй, хөрөнгө оруулалтын хуулиар шийдэгдэхгүй татварын хуулиар шийдэгдээд байгаа юмыг татварын хуулийг нь одоо дагах хуулиар нь ингээд өөрчлөлт оруулаад татварын хуулиндаа өөрчлөлт оруулъя тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол тэгж байж энэ одоо залт чинь жинхэнэ одоо хүчинтэй үйлчлэх юм байна гэдэг ийм хуулийн уялдаагүй байгаа зүйлүүдийг нь өөрчилье гэдэг ийм одоо зүйлүүд бол орчихсон байна. Өнөөдөр гадаад худалдаа хөрөнгө оруулалтын асуудал хариуцсан шадар сайдын зөвлөхөөр бас ажилладаг. Тэгээд <clears throat> бидний одоо хамтдаа хийж хэрэгжүүлж байгаа энэ богино хугацаанд сая жил хүрэхгүй те энэ хугацаанд бас бид нар хийх гэж зорж байгаа асуудал бол нөгөө хөрөнгө оруулагч нар хаана байна гээд харж байна л та өнөөдөр газрын зураг харж байгаа. Тэгээд өнөөдөр энэ Трампын бодлогоос хамаарад олон улсын геополитикээс хамаарад нөгөө хөрөнгө оруулалт хийдэг газрууд чинь ингээд хумигдаж байна. Ерөөс байхгүй болж байна. Тэгэхээр манайх шиг улс руу хөрөнгө жирийн үед, хэвийн үед хүртэл одоо орох нь багасж байгаа ийм нөхцөл дээр дахиад гадаад нөхцөл байдал ирэхээр ингээд бүр байхгүй болж байна л даа. Тэгэхээр бидний хувьд тэгээ байхгүй гээд одоо хаялтай биш. Одоо бидний хувьд юу харж байна гэхээр хаана байна гэдгийг харж байна. Улам их ажлын ачаал ирж байгаа. Нэгдүгээр хаана байна? Байгаа газрыг ингээд харахаар одоо арабын ертөнцид бол арай ийм стандарт бус гэдэг юм уу юу гэдэг бас яриа хэлцэл бидний хувьд хийж болох үс байна. Яг үнэндээ Европ хэцүү байна, Америк хэцүү, манай урд төрч ч гэсэн одоо тийм таатай биш байна. Тэгэхээр бид нар Араб руу бол их харж байна л даа. Яаж хамтарч ажиллах. Түүхэндээ бид нар булангийн орнуудаас тийм их хөрөнгө оруулалт татчихсан юм байхгүй юм байна. Одоо бид нар Кувейтийн аамал гэж ярьдгаас нэг хэдэн нэг мод зүгээ тавьсан байсан өөр юм байдаг. Тэр мөнгөн дүн нь маш бага. Тэгээд өнгөрсөн хугацаанд бид нар Арабын хойг дээр хамтарч яаж ажиллах вэ? Юун дээр илүү хамтрах вэ гэж байгаад тэгээд тухайн улсын нөхцөл байдал онцлогуудаас хамаарад ерөөсөө эрчим хүчний салбар юм байна. Ялангуяа сэргээгдэх эрчим хүчний салбар дээр бол тренд болоод дэлхийн одоо хөрөнгө оруулалт ийшээ урсж байна. Харьцангуй одоо ийм багасж байгаа үед юу руу хоёр юм руу сэргэж шít. Сэргээгдэх эрчим хүч. Тэгэхээр сэргээгдэх эрчим хүч ийм одоо хот байгаа үед тэр хүмүүст өөрсдөнд нь туршлага байна. Нөгөө Аква ч байт юм уу том том хөрөнгө оруулалт хийсэн ийм туршлагууд байгаа. Тэгээ манай улс нөгөө талаас өндөрлөг маш хүчтэй салхитай нар луугаа их ойрхон хүчтэй нартай. Тэгээд сэргээгдэх эрчим хүчний үндсээр дэлхийд бас онцлог яригдахаар ийм том газар нутагтай ийм байгаад. Нөгөө талдаа бид нар эрчим хүчнээс хамааралтай үйлдвэрлэж чадахгүй байна. Тэгэхээр энэ дээр чи ийм дилемма байгаад байдаг. Тэгвэл энийг яаж янзлах вэ гэнгүүт бид нар ийшээ хөрөнгө оруулалт татж болох юм. Тэгвэл энийг. Нөхөөд зөрүүлээд нэг газар зарах хэрэгтэй болчихоод. Тэгвэл манай хэрэглээ бага. Тэгэнгүүт урд хөрш байд юм уу? Одоо энэ AI data center ингээд хөгжиж байгаа, маш их эрчим хүч хэрэглэдэг. Хязгааргүй өсөлт бол ойрын 10 20 жилд бол харагдаж байна. Тэгэхээр байнгын эрчим хүч дутагдж байгаа, урд хөрш рүү бид нар зарж болох юм байна гэдэг. Тэр одоо санамж бичгээ байгуулад тэрийгэ барьж очиод Араб дээр очиход бол маш нааштайгаар эргэж харж байгаа. Тэгэхээр энийг бол цөмөөрөө явцын дунд бас та бүхэн мэдээлэл мэдээ. Энэ бол бид нар маш том алхам хийгдээд энэ дээр бол 10 тэрбум доллар яригдаад ингээ явж байгаа. Гэхдээ нөгөө талаас дахиад өсөж байгаа. Бид нар мөнгөө оруулъя, та нар тогтвортой байж чадах юм уу, тийм? Та нар хэлсэн ярьсандаа байж чадах юм уу? Тэгээ өмнөх бидний бүх үүх түүхийг би бол одоо дэлхийн шилдэг тэр хуульч нартай хамт сууж байгаа байхгүй. Тэгэхээр тэд нар бүх юмд орон судлаад асууж, таны энэ хууль эрх зүйн орчин чинь ямар сонин юм бэ, тийм? Бид нар ингээ хөрөнгө оруулаад байдаг тэр 34%, 50% асуудал чи ямар учиртай, ойлгомжгүй байна. Стандарт бус байна. Тэгээ хэлсэн ярьсандаа байхгүй. Ийм олон юмнууд байна бидний. Тэгэхээр энэ болгоныг бид нар хуулиараа дамжуулж урт хугацаанд ийм үнэнч одоо тий нөгөө одоо Сингапур шиг ч юм уу ингээд урт хугацаанд тийм юмыг зорж явахгүй бол одоо ингээд нэг яриагаараа ур чадвараараа одоо бид нар энэ шадар сайдын ажлын алба цэвэр ур чадвар болж байгаа. Энд бол бүр ийм хэлцэл хийх ийм ур чадвар. Түүнээс нөгөө өгөгдөл нь тааруу байгаа байхгүй. Одоо бид нар цаашдаа явах вэхээр ур чадвар дээр нэмэх нь манай Монгол улс өөрөө ийм таатай сайхан улс болох нь амлалтаа хамгийн түрүүнд амлалтаа гэдэг бүх юмаа ийшээ зориулаад ингэж одоо энэ жижиг хязгаарлагдмал капиталаа бид нар нэмэгдүүлэх боломж харагдаж байна. Нөгөө геополитикийн сорилтуудыг хэл дээр Бат-Эндээ зөвхөн сонирхолтой жишээлбэл геополитикийн сорилтууд маань нөгөө талаас бас боломж гарч байгаа юм байна. Яагаад гэвэл жишээл манай танхим дээр жишээлбэл гадаад хөрөнгө оруулалттай Хятад үйл ажиллагаа гадаад хөрөнгө оруулалт компани бидэнд хандж байгаа байхгүй. Тэгээд нөгөө Америк Хятадын хоорондын тарифын тул юунаас болоод тайнаас болоод бид нар өөр газар руу өөр зах зээл хайж байна. Өөр газар ингээд ерөнхийдөө байрших сонирхолтой байна. Тэгээд Монгол жишээл орох боломжтой. Хэд хэдэн тийм ерөнхийдөө гадаад хөрөнгө оруулагчид манайд хандах жишээ. Тэгэхээр геополитикийн сорилтууд маань мэдээ сорилтууд мөн. А нөгөө талаас бас боломж гарч байгаа тийм бас сонирхолтой жишээ байгаад байгаа. Тэгээ сая яг хуу ингээд зөвлөхүүд бас эрчим хүчний тухай нэлээд ярьж байна. Эрчим хүчний мэдээж манай яг дүүрэн эдийн засгийг хөгжүүлэх боломжтой салбар мөн бол мөн. А тэгэхдээ бас нэлээд бид нар харамсалтай бас хугацаа алдаад боломжоо алдаад бас олон хөрөнгө оруулагчдад үргээчихсэн бас өмнөх одоо жишээ байгаа. Яагаад ч ялангуяа сайн ярьж байгаа зүйл эрчим хүч дээр ерөнхийдөө бол өмнөх сайд нар бол тийм маш олон хөрөнгө оруулагч Монголыг сонирхоод энэ нар салхийг цахилгаанаас байгуулъя гэдээ маш олон хүмүүс ингээд ерөнхийдөө зөвшөөрөл ав гээд хандсан байгаа бүр жишээнд бүр овоорчихсон тийм олон зөвшөөрөл байхад ганц зөвшөөрөл нэг үгүй гацаасаар байгаад нөгөө хөрөнгө оруулагч гараа явчихсан. А тэд нар гараа явчихаар бол тэднийг буцааж эргэн дуудахад аягүй хэцүү байд юм байна. Тэгээ өмнө нь бол ерөнхийдөө яадаг вэ гэхлээр бол сонирхож байгаа хөрөнгө оруулагч би юу гэдэг өмнө говьт ингээд нарны цахилгаанаас байгуулъя гэдээ өөрөө хүсэлээ ингээд явдаг байсан бол одоо эсрэгээрээ төрөөс за нөхөр Жон та нар Монгол ерөнхийдөө энд одоо эрх байгуулна гэдэг тийм юугаар ингээд явж байгаа. Тэгэхээр дээрээсээ нөгөө нэг явдаг болчихсон. Тэгэхээр магадгүй нөгөө бидний яриад байгаа хөрөнгө оруулагчдын анхаарлыг татах тийм байх үгүй юу? Түр нь нөгөө нэг ингэж яадаг тийм ээ та нар энд хөрөнгө оруул эсвэл та нар хөрөнгө оруулах үзэх юм. Тэгэхээр тэр утгаараа ерөнхийдөө эрчим хүчний ерөнхийдөө мэдээж боломжтой салбар байна. Нар салхи бол ингээ аюу боломж байгаа. Гэхдээ бид нар боломжоо алдсан, хугацаа зундаа алдсан байх жишээтэй. За тэгээ нөгөө энэ чинь өөрөө нэг үнэтэй тийм ээ ерөнхийдөө нэг нарны цахилгаан үнэтэй байдаг учраас тэр нөгөө нэг эрчим худалдаа авах гэрээ гэдэг лүү те. Тэр энэ тэр хийхэд энэ тэр бол бас удаашрж जैन хөрөнгө оруулагчдыг бол ингээд юм түргэн шийдэхгүй бас л ингээд байгаа жишээ. Нэг ийм юм бодол төрлөө. Одоо бид нар ингээд гадаадын хөрөнгө оруулалтыг татъя гэдээ ярьлаа. Тэгсэн чинь сая ингээд зөвшөөрлийг өгөхгүй байна гэд. Ер нь аливаа салбарт гадаадын хөрөнгө оруулалтыг татах бодлого явуулахаас өмнө суурь судалгаа нь ер нь хэр байдгийг. За жишээлбэл сая ингээд Орана гэд ороод ирлээ те. Тэрний өмнө за хэрвээ эднийх ингээд олборлвол Хятадад ямар үр өгөөж өгөх юм, ямар эрсдэл гарах юм гэдгийг тэр суурь судалгаа ер нь хэр зэрэг хийгдсэн бэ? Жишээл эрчим хүчин дээр зөвшөөрлийг өгөхгүй удаад байна гэж штэ. Тэр чинь нэг шалтгаан л байгаа л байх л даа мэдээж хэрэг ингээл өгөхгүй гээл цаашаараа л улаан цэм суухгүй л байх. Энд тэ одоо улс нь ингээд хөрөнгө оруулагч татаад байх. Тэгэхээр суурь судалгаан дээр та ямар байр суурьтай вэ? Суурь судалгаанууд бол яг үнэндээ бол хийгддэг жамаараа хийгдээд явж байгаа. Бүх төсөл дээр. Би нөгөө өөрөө нэлээд техник эдийн засгийн үндэслэл боловсруулалтад оролцсон том том томоохон төслүүд дээр суурь судалгаан дээр бол нэг том асуудал байдаггүй. Чадах нь байдаг, хүмүүс нь байдаг. Тэр битгий хэл. Гадны компаниуд ч орж ирээд хийж болдог. Гадныхантай хамтран монголчууд хийдэг, монголчууд ангаараа хийдэг. Тэрэн дээр бол нэг бидний чадвар ингээл дутагдаал, ингээл тий суурь сулдаа дутаал тэгээд байгаа юм бол байхгүй. А уул уурхай дээр бол байгаа. Юу вэ гэхээр уул уурхай ямар онцлогтой салбар вэ гэхээр тэр нөгөөх төр нь төсвөөсөө хайгуулын талбайнуудыг нээж өгөх ёстой. Хайгуулын талбайг нээхдээ зураглалыг нь геологийн компаниудад өгөх ёстой. Нарийвчлал сайтай зураглалууд. Тэр зураглалуудаа хэр сайн явуулж чадж байгаа юм бэ гэдэг бол жинхэнэ төрийн бодлого. А тэгээд зураглалаа сайн өгөх юм бол одоо ингээд энэ хүнд өгчхөд ингээд нээлттэй олон нийт дэлхийд нээлттэй тавьчихна. Тэгээд энэ хүн зураглалаа харж байгаад орж ирнэ. Орж ирэхэд нь одоо хүндрэл үүсэж байгаа нь энэ хүн хайгуулын лиценз авч чадах уу гэдэг асуудал болчихно. Тэрийг нь тэр процесс нь ингээд доголдчихдог. Тэгэхээр бол яг үнэндээ уул уурхай бол жоохон их зохицуулттай. Тэр нь удаан. Тэгээ хайгуулын талбайг нээх гэж бид нар хичнээн одоо бараг 10 гаруй жил явж шít. Нээх гээд нээж чадахгүй. Ямар логикоор нээх юм бэ гэдгээ тогтож чаддаггүй. Тэгэхээр уул уурхай түшиглэсэн эдийн засаг байгаад байдаг. Уул уурхайн талбайгаа нээж чаддаггүй. Одоо бид нар алтны орд ер нь дуусаж байгаа гэж ярьж байгаа тий. Яагаад гэхээр бид нар нөгөө талбайнуудыг нээж өгөхгүй байгаа юм чинь шинэ орд үүсгэж чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө алт чинь 20 тонн үйлдвэрлэж байсан, 20 тонн үйлдвэрлэж байгаагаараа хэдэн ч жил болчих. Одоо сүүлийн 10 жил 20 тонн л үйлдвэрлэж шдээ жилд. Тэгэхээр энэ тэр салбар болгон өөр өөр байгаа. Төрийн зохицуулалт жоохон хүнд байна. Уул уурхай дээр бол тийм яах аргагүй тийм хүндрэл байгаа. Бусад салбарууд дээр бол мэдээж нөгөө монголчууд чинь гуйх талдаа байгаа гэсэн үг шүү дээ. Ороод ирээч ээ ингээд. Бид нар нөхцөлийг чинь тавиад өгье. Нөгөө нэг бид нарт ийм юм байна гэдэг судалгаа нь бол гайгүй. Тэр бол гайгүй. Тэр тийм суурь судалгаанууд дээр бол айхтар гацсан юм бол миний ажиглалтаар бол байхгүй. Одоо энэ нөгөө сая Төвшин нарын хэлж байгаа тэр түрүүн үндсэн эдийн засаг маань голлох эдийн засгийн нуруу маань бол одоо уул уурхай тий. Тэгэхээр уул уурхай дотор өөрөө бас хийх юмнууд зөндөө байгаа гэж ярьж шүү дээ. Тухайлбал хайгуулын одоо хайгуулаа нээх ёстой шүү дээ тий. Хайгуулаа нээж иж 10 одоо хайгуулын төсөл байж нэг уурхай гарах магадлал өндөр байгаа тийм ээ. Тэгэхээр ийм учраас хайгуулаг аль болохоор олон байдлаар хийж энэ дээр хөрөнгө оруулалтад нь одоо урамшуулах нэг айгүй чухал одоо бас боломж байгаад байгаа байхгүй. Уул уурхайн салбар дотроо бас төрөлжих боломж байна шүү дээ. Жишээлбэл хайгуулаа сайжруулад явах тийм ээ. За тэгээд нөгөө талдаа бас энэ эрчим хүчний асуудал дээр бол одоо саяны тэр тарифыг нэмсэн асуудал бол мэдээж одоо ард иргэдийн эдийн засагт нөлөөлж байгаа тийм ээ, мэдээж одоо энэ бараа бүтээгдэхүүнд нөлөөлж байгаа. Гэхдээ энэ бол зайлшгүй хийх шаардлагатай реформ байсан. А энэний үр дүнд бас одоо энэ хөрөнгө оруулагч нар бас нэг нааштай хандж байгаа зүйл нь үнэхээр бас одоо нөгөө зах зээлийн үнээр одоо тийм ээ тэр цахилгаан худалдан авах гэрээгээ байгуулах боломжийг бас нээж өгч байгаа байхгүй. Тэр чинь өөрөө ингээд бас нэг тийм одоо урамшуулал, одоо өөрөөр хэлэх юм бол одоо инсентив төрүүлчихэж штэ. Тэгэхээр тийм учраас ийм одоо юмнуудыг бол зоригтойгоор ингээд одоо цаг алдалгүй хийх ёстой байгаад байгаа байхгүй. Тухайлбал бид нар өнөөдөр энэ хөрөнгө оруулалтын тухай хуулийн асуудлыг ярьж байна. Гол асуудал бол бид нар өмнө ч бас ярьж байсан. Үнэхээр одоо Монголд хөрөнгө оруулах ийм боломж нээгдлээ, бодлого нээлттэй боллоо, та нар хамтарч ажиллаач гэдэг мессеж яралт өгмөр байгаа шүү дээ. А тэгээд мэдээж тэр нарийн ширийн одоо зохицуулалтын асуудлуудыг бол мэдээж ярих ёстой. А гэхдээ энэ бол тэр татварын орчин болон бусад зүйлтэйгээ уялдаад ингээд хийгдэх шаардлагатай байгаа байхгүй. Нэг юм сайн мэдээ байгаа. Нөгөө уул уурхайн хайгуул ерөөсөө хийгдэхгүй байгаад байна шүү дээ. Хайгуул хийгдэхгүй болохоор нөгөө уул уурхайн салбарчид хэлж манайд энэ том бүтэцтэй байгаа энэ салбар чинь өөрөө хөгжихгүй байгаад байна шүү дээ. Тэгэхээр яг энэтэй холбоотой бид нар нөгөө булангийн орнуудаар сая их бодитой ямар ажил хийвэ гэж хүмүүс их асуудаг. Хайгуулын салбар 500 сая долларын хөрөнгө оруулалт. Энэ бол зээл биш байхгүй. Ийм хөрөнгө оруулалт татах бодит нөхцөл бас үүссэн байгаа. А ер нь бол тэрийг хийхдээ бид нар их бас онцлог хийгдсэн. Арабын нэгдсэн Эмират, Бахрайн, Монгол улсын засгийн газар ингээд нийлсэн. Ялангуяа Арабын нэгдсэн Эмират, Бахрайн улс нийлээд гурав дахь улстай ингээд нийлж хамтарч ийм хайгуулын салбарт ер нь ийм эдийн засгийн хөгжлийн чиглэлд ажиллаж исэн түүх бараг байхгүй юм байна лээ. Тэгээ бид нар бол энэ дээр манлайлж оролцож тэр хоёр улсыг нийлүүлж байгаад ямар ч байсан эхний ээлжинд яриа хэлцлүүд хийгдээд одоо судалгааныхаа шатанд ороо явж байгаа. Тэгэхээр эндээс бол одоо нөгөө уул уурхайн салбар чинь одоо миний харсан зарим судалгаагаар 90 оноос хойш чинь нэг ер нь Монгол улсад нэг 40 гаруй тэрбум доллар ороод ирсэн юм биш үү гадны хөрөнгө оруулалт тий. Тэгэхээр энэний чинь 70 гаруй хувь нь зөвхөн уул уурхайд байгаа. Энийг бид нар ингээд зүгээр харах хэрэгтэй. Бизнесийнхэн түрүүн хэлдэг ингээ ашиг олох гэж л. Тэгээ Монголыг харахаар уул уурхай л харагддаг. Тэгээ уул уурхай дээр ингээд очиод. хөрөнгө оруулах нь зүйн хэрэг. Тэгэхээр бид нар нөгөө эдийн засгийг төрөлжүүлэхийн тулд бусад юмыг хүртэл тийм хялбар болгох юм аа. Одоо давхар эндээс орж ирж байгаа орлогоо ингээд зөв хуваарилах хэрэгтэй. Тийм одоо юу байх хэрэгтэй. Энэ ингээд тусдаа асуудал. Одоо бид нар уул уурхай дээр түшиглэсэн эдийн засгаа улам энэ нэгэн тийм хүмүүсийн сонирхол татаад байгаа салбараа бас давхар сайн хөгжүүлж явах хэрэгтэй. Тэрний тулд саяны хайгуулын асуудал байна. Энэ чинь өөрөө маш их мөнгө ордог, маш эрсдэлтэй. Тэр чинь хайгаад юм олдохгүй байх маш өндөр магадлал байгаа шүү дээ. Түрүүний суурь судалгаа дээр ерөнхийдөө бол одоо танай хүрээлэн ч юм уу жишээл олон улсын байгууллага маш их судалгаанууд хийцэн байдаг. За заримдаа академик, заримдаа яг шийдвэр гаргах хэрэгтэй тийм судалгаанууд хийцэн бүр бодлогын зөвлөмжүүд гарсан байдаг. Тэр ерөөсөө гарсан судалгаануудыг уншаа, за тэр гарсан санал боловсрол зөвлөмжүүдийг дагаж одоо манай шийдвэр гаргаж засгийн газар мөн хэрэгжүүлмээр байгаа байхгүй. Тэнд бол маш олон хэрэгтэй зөвлөмжүүд аягүй олон асуудал гарах шийдвэр шийдвэр санал болгосон байгаа. Тэрэн дээр бол нэг тийм хүчит дутагдaltaй тал байгаа даа. Яг уул уурхайн салбарын мэдээж хэрэг манай танхимын зүгээс бид нар анх нөгөө нэг дахиад нэг оюутолгой ярихад ингээд дараагийн оюутолгой хаана ямар төсөл байх юм бэ гэдэг тэр санаа бид анх ингээд хэлж ирсэн ер нь. Яг тэгвэл нэгэн л энэ Монгол улсын эдийн засаг маань тэлэх гэж байгаа юм бол ганц оюу толгой тогтмооргүй байна. Хэд хэдэн оюу толгой бий болж ээд энэ ерөнхийдөө улс орн маань эдийн засаг маань тэлэх нь нөгөө хөрөнгө оруулалт нэмэх тийм юутай байгаад байгаа. Тэгэхээр ер нь бол одоо нэг олон улсын хамт нөгөө чухал ашигт малтмал гэж ярьдаг болчихлоо шүү дээ. Тэгэхээр тэр чухал ашигт малтмал үнэхээр манай Монгол газрын хувь элемент тэр нөөцүүд нь үнэхээр байгаа мó яг суурь судалгаанууд нь байгаа бол үнэхээр гадаадын хөрөнгө оруулалт татгуйц хэмжээний тийм их байгаа мó? Эсвэл магадгүй эндээ ерөнхийдөө тий өөрийнхөө хангах тийм байгаа мó? Тэр ихнээ судалгаа хийчмээр байгаа. Тэгвэл ерөнхийдөө за Монгол улс ингээд газрын хувь элемент бас ийм нөөцтэй байна. Энэ дээр бас хөрөнгө оруулалт орж ирэх шиг бол энэ аягүй стратегийн том чухал юу болох гээд байгаа байхгүй. Та мэдээс Орана бол нэг ганц нэг бас нэг эерэг мэдээ байна тийм ээ адилхан дараах бол том төсөл байна. ТэгэхээрОранагийн энэ ураны төслийг бас ингээд ямар ч байсан нутгийн иргэд нь ямар нэлээд тийм туйлшиж байгаа тийм одоо юу гэдэг байгаль орчны гэдэг нэр зүүрсэн тэр ямар нэг иргэний хөдөлгөөнүүд маань бас ингээд газайхгүй нэг явуулж часаа гэдэг энэ бол аягүй хэрэгтэй байгаа байхгүй. Энийг газайхгүй явуулахын тулд ерөнхийдөө бол засгийн газар яам а нөгөө талаасаа тэр орон нутгийн удирдлагууд иргэд ерөнхийдөө маш иргэд рүүгээ хүрч нэлээд бас нэлээд бас тэд нарыг соён гэгээрүүлэх ажил хийх хэрэгтэй болчиход байгаа шиг байна. Яам нь бодлогоо зөв юм яриад байдаг. Орон нутгийн удирдлага нь өөр юм ярьдаг. Иргэд нь болохоор шал өөр манай баялагийг ухаад гарлаа гэдэг аваад явчих юм уу тий. За тэгээд ийм нэг хачирхалтай юм болохоор газрын ховор элемент гэдэг ер нь ухагдахууныг ерөнхийдөө бүр орон нутгийн иргэд юу гэж нь газрын ховор элемент гэдэг маань өөрөө нөгөө энэ ховор юмыг манай юм аваад явах гэдэг юм гэдэг тийм одоо ойлголт байна гэдэг ямар хэлээд байгаа асуудал байна гэж үзсэн. Тэгэхээр одоо тэр наадахын тэр ойлголтыг зөв ойлгуулахаас авахуулаад аягүй их ажил хийх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Ер нь одоо танай танхим дээр гэхэд сонирхож байгаа те одоо Америкийн сонирхож байгаа компаниуд гол нь ямар сэдвийг сонирхож байна Монголд? Хэр вэ? Ер нь та одоо олон жил хийлээ шүү дээ. Одоо ингээ гадаадын хөрөнгө оруулагчдын сонирхож байгаа салбар нь яг юу руу илүү төвлөрч байна? Яг үнэндээ бол яг үнэнийг хэлэхэд бол яг Америкийн хөрөнгө оруулагч Монголыг тэгж их сонирхохгүй байгаа тэр бол яг бодит үнэн. Тэгээ ерөнхийдөө сүүлийн одоо би энэ байгууллага ингээд ажиллах юм ер нь тэгж сомоор том хөрөнгө оруулагч Монгол улсын дээр орчихсонгүй. За яг хуу тодорхой хэмжээнд сонирхож байгаа бол яг саяны хэлж байгаа эрчим хүчний салбар байна. Тийм эрчим хүч дээр бол нар салхины ингээд сонирхож байна. За саяны хэлж байгаа ерөнхийдөө чухал ашигт малтмалын энэ дээр бас боломж байна гэж харж байна. Энэ ерөнхийдөө хоёр байна. За тодорхой хэмжээгээр ерөнхийдөө кибер аюулгүй байдал юм ерөнхийдөө хиймэл оюун ухаан гэдэг энэ чиглэлээр энэ хоёр гурван бас үнэхээр бас боломжтой чиглэлүүд юм шиг байна. Тэгэхээр иймэрхүү нэг тодорхой хэмжээгээр бол бас боломжууд байна. Тэгэхээр энэ дээр яг нөгөө нэг түрүүний эрх зүйн зохицуулалтууд ингээд тийм ээ энэ байгаа хөрөнгө оруулагчдын нь ажлууд нь хийвэн явуулах юм бол тэр явандаа тэр хөрөнгө оруулагч дагаад л ороод ирэх нь гэдэг яагаад гэвэл тийм ээ. Тийм сонирхож байгаа хүмүүс энэ байгаа хүмүүсээс л асууж тэр тийм Монгол бизнес хийх боломжтой юм уу үнэхээр боломж байна уу гэх тэгэхээр за мэдээ сорилтууд байгаа. Гэхдээ боломж ерөнхийдөө бол бас хийхэд таатай орчин шүү гэдэг л тэр эерэг мессежийг бол энэ байгаа хөрөнгө оруулагч өөрсдөө илүү өгчих байхгүй. Засгийн газар ингээд явж PR хийгээд ах мэдээ чухал. А гэхдээ хөрөнгө оруулагч бие биенээс илүү их сонсох болов. Би ингээд та бүхний яриаг ингээд бүгдийг сонсоод байж идэл надад нэг ийм бодол төрлөө л дөө. Бидний хандлага өөрсдөө нэг тийм эерэг биш вэ нү да гэсэн тийм бодол төрөөд байна л да. За яг ингээл жилийн жилд хөөрхий эдийн засгийн форум зохион байгуулаад бид нар гадаадын хөрөнгө оруулалт гэж ярьдаг те. А гэхдээ нэг юм ард ирэг дээрээ төр засгаараа тий ер нь ингээ бөөндөө ингээд нэг за энэ чухал юм аа гэдэг ийм хандлага нэг л сууж өгөхгүй л одоо 30 жил боллоо тий. Таны хэлээд байгаа юм. Бид нар одоо сая нөгөө бас шадар саяттай нэлээд олон орнуудаар яваад хүмүүстэй уулзахад бол яг хөрөнгө оруулагчдын гол ярьдаг зүйл ерөөсөө л тогтвортой байдлыг ярьж байгаа. За, энэ бол хамгийн чухал зүйл шүү. Мэдээж тэр янз бүрийн урамшуулал байж болно. Гэхдээ хамгийн чухал зүйл нь тогтвортой байдал шүү гэж хэлж байгаа. Нөгөө талдаа бусад одоо энэ Бахрайны орон ч гэдэг юм уу, сайн туршлагуудыг судлаад ингээд үзэхэд бол нэг чухал хийдэг юм нь болохоор ингээд жилдээ нэг удаа одоо жишээлбэл ард иргэд гадаадын хөрөнгө оруулалтад ямар хандлагатай ханддаг юм бэ? За, одоо түрүүний яриад байгаа тэр газрын ховор элемент гэдэг юм уу, чухал ашиг мал гэдгийг юу гэж ойлгодог юм бэ, тийм ээ? Энэ нь ингээд жилээс жилд яаж өөрчлөгдөж байгаа юм бэ гэдэг судалгаануудыг хийдэг юм байна л даа. Тэр нь одоо төрийн шугамаар ч бай, төрийн бус шугамаар ч бай. Ерөнхийдөө ингээд ард иргэд яагаад тэгэхээр ард иргэд маань өөрөө мэдээлэлгүй байгаа учраас эсвэл ямар нэг байдлаар буруу ойлгосон учраас одоо ингээд алддаг, барьдаг юм. Мэдээж тэрийг дагасан бас бизнес эрхэлж байгаа, тэндээс ашиг орлого олдог, тодорхой ашиг сонирхлыг хамгаалан бас тэмцэж байгаа тиймэрхүү тэр ард иргэдийн нүур нүрээр хийдэг тийм юм мэдээж байгаа шүү дээ. А гэхдээ яг ерөнхий нийт массаараа үнэхээр таны яриад байгаа шиг ийм зөвөр ойлгож мэдээлэл авах юм бол илүү их нөгөө эерэг байдлаар хандаж ойлгож дэмжих. Яагаад гэвэл Монгол одоо Бахрайны хувьд бол жишээлбэл Бахрайн нэг улс нэг баг юм а гэдэг ийм уриатай. Тэгээд ерөөсөө төрийн байгууллагынчтай төрийн бус ч бай, хувийн хэвшил бүгдээрээ нийлээд яг энэ хөрөнгө оруулалтанд татах нь ямар чухал вэ? Нэг ч гэсэн хүн Монголд ирээд, гадаадын хүн Монголд ирээд эерэг сэтгэлтэй яваад буцах нь ямар чухал вэ гэдгийг ингээд ойлгож мэдэрсэн. Тийм учраас бидний хувьд бол завин дээр нэг завин дээр суучихсан байгаа гэдгийг аягүй сайн ойлгож энийг энэ нийт одоо ард иргэдийн хувьд энэ соён гэгэрүүлэх ажил аягүй чухал байгаад байгаа байхгүй. Тэгээ энэ зөвхөн засгийн газрын ажил биш, бүх ард иргэд дээр танхим манхим нийлээ бүгдээ. Тэгээ бас нэг чухал зүйл болохоор одоо бидний нэг томоохон ингээд эрчим хүчний реформ ч гэдэг юм уу, хөрөнгө оруулалтын хуулийн эрх зүйн орчин шинэчлэх гэж ярьж байгаа том юм зүйлүүд байгаа. Гэхдээ тэрний хөл нь бол юу юм бэ гэхээр үнэхээр ийм банк санхүүгийн шаардлага хангасан бодиттой ийм төслүүд байгаа мó гэдэг дээр л очт юм билээ. Тэгэхээр одоо бас нэг уриалж хэлэх гээд байгаа зүйл нь бүгдээрээ нийлээд бүх танхимуудаасаа нийлээд мөн одоо хувийн хэвшил ч гэсэн нийлээд яг ийм санхүүгийн шаардлага хангах үйц, ашиг орлого хангах үйц ийм төслүүдийг тийм ээ гаргаж ирж энэ дээр үнэхээр одоо хөрөнгө оруулахад дурлаарад байгаа ямар асуудлууд байгаа тэрийг шийдвэрлэх талаас төр засагтаа ханддаг ийм юм руу ормоор байгаа. Тэгж байж үнэхээр бод яг үнэндээ ингээд хайгаад үзэхэд бол өнөөдөр Монголын хэмжээнд тэр 14 мега төсөл гэж ярьж байгаас бусад бол тийм яг ингээд гаргаад ирээд танилцуулчих төслүүд их цөөхөн байгаа юм л даа. Яг одоо санхүүгийн шаардлага хангаад хөрөнгө оруулалт бид нар хүртэл одоо гадаадын хөрөнгө танилцуулаад ярьчих гэхээр үнэндээ ингээд юм байхгүй. Мэдээж түрүүний ярьдаг сайн жишээнүүд байна. Одоо энэ Оюу толгой Орона гэхдээ дараагийн төслүүд нь юу юм бэ? Дараагийн тэр магадгүй тэр дата центр гэдэг юм уу эрчим хүчний чиглэлд оруулах зүйлүүдийг л одоо бид нар бий болгохын тулд явах хэрэгтэй байдаг байна. Тийм ээ, сая яг зөв нь яагаад бид нарын ерөөсөө нэг зөв нэг голлотод орж өгөхгүй байгаа юм. Одоо юу гэдгийг ардчилсан нийгэм, чөлөөт зах зээл, эдийн засаг гэдэг одоо энэ үнэ зүйлийг 35 жил бид ингээд ярьж байна. Тэгээ өнөөдөр ингээд 35 жилийн дараа эргээд бид нар чөлөөт зах зээл ерөнхийдөө хувийн хэвшлийн улс орны хөгжлийг авч явж байгаа шүү гэдгийг дахиж яах хэрэгтэй бодоод байгаа шүү. Яагаад гэвэл өнөөдөр ерөнхийдөө бол бид нар одоо юу гэдгийг олон нийт бас иргэд маань ч гэсэн ерөнхийдөө бүгд ингээд тодорхой одоо нийгмийн бүлгүүд бол ингээд хөрөнгөтэй болох юм байна. Тэд нар бол яаж бодсон илүү хөрөнгөтэй болдог юм байна. Хөрөнгөтэй бий байдаг юм байна. Тэд нар илүү мөнгөтэй байдаг юм байна гэдгийг хүлээн зөвшөөрөөд тэд нар лүүгээ дайрж ингэж яахгүйгээр тэд нарийгээ дэмжиж энэ одоо энэ том хөрөнгө оруулагчдыг бид нар яаж ингэж дэмжих үү? Төр нь яаж дэмжих үү? Иргэд нь тэд нарыг бас ингээд үлгэрлээ тийм ээ. Тэгдэг тийм бас нөгөө нэг эргээд нөгөө нэг 35 жилийн дахиад нөгөө энэ чөлөөт зах зээл гэдэг юм чинь чухал шүү гэдгийг ярихгүй бол өнөөдөр ямар байдал вэ гэхээр ерөнхийдөө төрийн өмчт давамгайлсан, төрийн өмчит компаниуд давамгайлсан, төрийн өмчит суурилсан тийм капиталист нийгэм рүү ер нь явах гээд байгаа юм. Яагаад гэвэл өнөөдөр бол төрийн өмчит компани ажил орох нь хувийн хэвшил орохоос илүү баталгаатай, бараг өрсөлдөхүүц цалинтай болсон байна. За дээрэс нь ингээд магадгүй тийм янз бүрийн нөгөө юу гэдэг нь те нөгөө тендер мендер гэсэн янз бүрийн юмнууд ингээд байдаг. Тийм юм байсан учраас ерөнхийдөө бол нөгөө хувийн хэвшил зүгээр бас аягүй хэцүү болсон байна. Бизнес их хэцүү болсон байна. Тэр нөгөө нэг юу ингээд бас бий болох гээд байгаа нь бас аягүй жоохон харамсалтай болох бол юм үзэгдэл бий болох гээд байна. Тэгэхээр ерөнхийдөө бол тэр нөгөө үнэ зүйлээ бид нар дахиад ярих хэрэгтэй болж байна. Тэгээд түрүүний нөгөө ер нь бол хөрөнгө оруулалтын хууль бид нар яг яриад байгаа нэг том одоо юу гэдэг эвлүүлэг зургийн нэг л ер нь хэсэг гэж хараад байгаа байхгүй. Хөрөнгө оруулалтын хууль нь байна. Татварын хууль нь ямар байх юм. За нөгөө нэг юу гэдгийг хөдөлмөрийн хууль нь ямар байгаа юм тийм ээ. Ашиг малын хууль нэгэд энэ бүгд маань нийлж байж нэг ерөнхийдөө нэг хөрөнгө оруулалт ээлтэй байхгүй бол гайхалтай хөрөнгө оруулалтын хууль баталсан. Хөдөлмөрийн хууль нь болохоор ингээд ажил олгогчдод аягүй ачаал үүсгэсэн. Татварын хууль нь заримдаа хэрэгжиж заримдаа хэрэгждэггүй. Ийм байвал нөгөө нь хөрөнгө оруулагч нь орж ирэхгүй болчихоод байгаа байхгүй. Бас шүүх засаглал тий. Одоо би санаж байгаагаар Нямбаатар хууль зүйн сайд байхдаа нэг гадаадын хөрөнгө оруулагчдыг гомдоосон одоо залилсан этгээдүүдийн асуудлыг шуурхай шийднэ гэдэг. Тэгээд тэр замхраад алга болсон. А ер нь шүүхэд итгэх итгэл хэр байдаг гадаадын хөрөнгө оруулагчдын та юу гэж? Тэгээ нөгөө бизнесийн орчны судалгаанууд дээр. Жил болгон гардаг нэг зүйл бол юу гэхээр төрийн зохицуулттай холбоотойгоор энэ дампууруулах, шүүхтэй холбоотой өрөөд ирдэг байхгүй. Дампуурах аягүй хэцүү болчдөг, заргалдах аягүй хэцүү болчдөг. Тэгээ нөгөө арбитр нь сайн ажилладаггүй, ойлголцол байдаггүй. Тэр нь гадаадын хөрөнгө оруулагчийг мөрждөг те. Нэг тийм асуудлууд чинь бизнесийн survey дээр байсаар ирсэн байгаа. Одоо ч байгаа. Тэгэхээр нөгөө түүх шүүх нь бас аягүй урт хугацаа ингэ шаарддаг. Процессын хувьд удаан. Тэгээ нөгөө тэр тусгайлсан шүүх байхгүй. Нийтийн шүүх дотроо ингээ явж байгаа учраас тэр асуудал чинь мянган асуудал дунд ингээ дарагдсан ингээ явж байдаг. Шүүгч нар нь тэрүүгээр дагнасан шүүгч бас байхгүй. Тэгэхээр нөгөө энэ хүндрэлүүд чинь эргээл нөгөө хөрөнгө оруулагчдад яас хэцүү юм бэ те гэж харагдана гэсэн үг шүү дээ. Одоо нөгөө тэгэхээр та бүхэн томоохон хөрөнгө оруулагч Оюу толгойн маргаануудыг харж байна. Татвар дээр хүртэл маргаан үүсэж байгаа шүү дээ. Тэр чинь ингээд ойлголцохгүй ингээ яваад шүү дээ. Татвар дээр маргаан үүснэ гэдэг чинь бас энэ чинь аягүй энгийн зохицуулчих хэвээр асуудал байгаад байхад л ойлгомжтой байх хэвээр асуудал байгаад байхад л Оюу толгойтой гэж. Тэгэхээр гадаадын хөрөнгө оруулагч ер нь татварын маргаантай ер нь л тулна Монгол улсад. Тэгэхээр нэг тэрийг бас зохицуулах хэвээр. Тэр чинь орох гэж байгаа хөрөнгө оруулагч хамгийн түрүүнд харна шүү дээ. Оюу толгойн жишээг хараад яагаад ингэ татварын маргаан ингэ байгаад идэв. Ямар сонин гээд л Монголын нүүр царай тэндээс харагддаг л байх гэж би боддог. Татварын маргаан дээр жишээлбэл тэр одоо татварын байцаагч нар яг тэр татварыг юу гэж ойлгож байна тийм ээ? А олон улсын стандартаар хийж байгаа РИО ч юм уу Оюу толгойн тэр юу гэж ойлгож байгаа. Энэ дээр зөрүү үүсээд байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө тэр одоо нөгөө нягтлан бодох бүртгэл гэдэг юм уу тийм ээ? Одоо тэр олон энэ дээр яг бид нар олон улсын аль жишгийг баримталж явах юм гэдэг нь хүртэл аягүй тодорхой байх хэрэгтэй байхгүй. Тэгж байж нөгөө бизнесийн хүмүүстэй бизнесийн хэлээр нь ярина шүү дээ. А хоёр өөр хэлээр яриад байж болохгүй. Тэгэхээр одоо тэр жишээлбэл уул уурхай дээр бол JORC гэх системийг тийм ээ олон улсад ингээд дэвшээ. Тэрний дагуу гаргасан нөөцийн тооцоог бол хүлээж авдагтай адилхан татварын тайланг өгөхдөө одоо юу гэдгийг тэр GAAP байт юм уу өөр ямар үеийн олон улсын тэр тайлангаар яг тогтсон тэгж байж ойлголцохоор байгаа байхгүй. Тэгээ хууль дээр чинь Тэгэхээр ер нь бол төсөл дээр бол бид нар аль болохоор энэ нөгөө одоо яг тухайлбал яг энэтэй холбоотой заалт бид нар тусгасан. Гэхдээ сангийн яамн дээр очиод нэлээд тэмцэл тулаан болсон. Тэгээ яг бол үндсэндээ бол олон улсын жишиг, олон улсын одоо стандартаар гэж тусгагдсан байгаа. Яг нөгөө аль стандарт бид нар бол нэр заагаад бүр оруулах гэж байсан. Тэр GAAP map гэдэг юм уу гэдэг тэр. Үгүй ер нь яагаад дээр ерөнхийдөө ингээд иймэрхүү ер нь ийм юм бас юм дээ. Тэр хууль эрх зүйн орчин бол манай үндсэн том хуулиуд байгаа шүү дээ. Татварын багц хууль байна тий. Энэ гадаадын иргэн харьяал газрын тухай хууль. Тэгэхээр энэ хуулиуд чинь угаасаа яг нөгөө гадаадын хөрөнгө оруулагчдын л гол асуудал энэ хуулиудаар зохицуулагдаж байгаа. Одоо бид нар энэ гадаадын хөрөнгө оруулалтын тухай хууль бол энэ олон улсад бид нар ингээд судалгаа хийгээд үзэхэд их ерөнхий л хууль байдаг. Ерөнхий хууль нь гадаадын хөрөнгө оруулагчдыг ер нь хамгаалж шүү, ач холбогдол өгч байгаа шүү л гэдэг мессеж байгаа. А бид нарт энэ хууль бол ингээд батлагдах байх. Ингээд маш их шүүсэн шахагдаад маш их хэлэлцүүлэг бол явж байгаа. Энэ бол их ерөнхий хүн бол ингээд ерөнхий байна гэж голж болохгүй. Яг гэвэл ерөнхий юм чинь удаан өөрчлөгдөн тогтвортой байх байхгүй. Гол гол концепцийн шинж чанартай юмнуудаар тусгацсан. Одоо ямар асуудал бид нарт байна гэхээр яг энэ гадаадын хөрөнгө оруулалтын толгойн өвчин болсон шүүхтэй холбоотой асуудал. Энэ татвартай холбоотой, газартай. Нөгөө гадаадын нэг ажилтан ирэнгүүт бөөн зовлон хүнд суртал буцаж очилгүй явдаг барьдаг ингээд түмэн юм байна. Тэгээ түрүүний нөгөө гадны хөрөнгө оруулалтын одоо 120 гаруй хэрэг биш шүү дээ. Одоо шийдэгдээгүй. Бүр 10 жил сумжирч. Тэр зарим судалгаа байлаа шүү дээ. Монголд ингээд гадны хөрөнгө оруулагч хэрэгээ шийдвэрлэх гэж явахаар дунджаар 6 жил ч билүү бүр тэрнээс их бол ийм хачин утгагүй юм руу шилжсэн. Тэгэхээр бид нар бол энэ түрүүний энэ гадны хөрөнгө оруулагч маш их сонирхож байна. Монгол улс бол ямар сайхан нутаг тий маш их боломж бизнес мөнгө олох том хөршүүд ингээд бөөн боломж. Бид нар гадагшаа яваад явхад энэ юмнуудаа гоё зэвсэг болгоо ашиглаад яриад явхад бүрэн боломж. Гагцхүү нөгөө хүмүүс маань ирэнгүүтээ ингээ гайхаад за гээд бараг ум хөмгөө зугтах бас олон нөхцөл. Тэгэхээр энэ юмнуудаа л одоо бид нар хараад энэ шилээсэн одоо нэг улс төржихгүй байгаа энэ ойрын нэг 2 жилийн дотор эрс өөрчлөлтүүд их бүрэн боломж байгаа л даа. Тэгээд энэ засаг маань одоо ингээд үе үе хөдлөөд байхгүй шиг. Тэгээд түрүүний бидний хэлдэг нэг үндэстэн гээд одоо Бахрейн бол Сингапурын загварыг хуулсан, сайжруулаа хуулсан загвар байгаа. Тэрийг бид нар бас сайжруулаа хуулж болохоор л юм байна л дээ. Тэгээд гол зарчим нь бол ингээд түрүүний тэнд байгаа орон нутагт малаа малж хөдөө аж ахуйн салбарт ажиллаж байгаа хүн хүртэл ингээл нэг юугаар харах хэрэгтэй. Нэг цонхоор. Бодлого боловсруулагч бүгд хардаг. Тэгээ бүгд ингээд. Энэ гадны хөрөнгө одоо Вьетнам ч байд юм уу, Швед, энэ нэг гадны хөрөнгө оруулагчид маш чухал шүү гээд бодчихсон нэг юм эдийн засгууд биш, маш гайхалтай хөгжиж байгаа. Тэгэхээр бид нар уул нь бол яриагаараа бол тэгээд байгаа байхгүй. Их л чухал гээл байдаг. Яг бодит байдал дээр ийм тийм зангараг нь харагдахгүй. Одоо зангараг хэрэгтэй бид нар. Бүх төвшөндөө. Тэгээ зангараг гэдэг нь тэрийг би зүгээр хоёр юунд хэлж байгаа. Бүр ийм тууштай байдал те. Тууштай байдал чинь зүгээр нэг ийм бодоод авах биш ингээ үйлдлүүд те. Ийм бүх төвшөндөө энэ нэг хөрөнгө оруулалт орж ирж ич тэр хүнд ч гэсэн ашигтай шүү гэдэг л ойлголт тийм ээ. Өөрт нь өгмөр байна. Ашигтай шүү гэдгийг бид нар түрүүний нөгөө хэлдэг шууд бус өгөөжүүд нь тэр орон нутагт нь ширж байгаа тэр татвараар ч байд юм уу, тэр ажлын байраар өөрийнх нь хүүхэд нь тэр газар ажилладаг ч юм уу, тийм байдлаар ирж тэр хүнд өгөөж нь очиж байгаа шүү гэдгийг л одоо ойлгож хүлээн зөвшөөрөх, энэ талаар ойлгуулж ярих л ийм асуудал байгаа даа. Шүүх маргааны хувьд ерөнхийдөө бол гадаад хөрөнгө оруулалт хоёр төрлийн бэрхшээлтэй тулгараад, нэгд бол төрийн байгууллагатай холбоотой маргаан, нөгөөх нь гадаад дотоодын хөрөнгө оруулагчдын маргаан. Төртэй бол мэдээж ерөнхийдөө хамгийн хэцүү байдаг нөгөө татварын байгууллага байд юм уу, орон нутгийн бодлоготой. Тэн дээр ерөнхийдөө төр нь голдуу ялах талдаа болж байгаа маргаан. За дотоодын хөрөнгө оруулагчтай маргаан болохоор яадаг вэ гэхээр нөгөө дотоодын хөрөнгө оруулалт маань танил талаа ашиглаад хууль хүчний байгууллагууд ба танилаа ашиглаад нөгөө гадаад хөрөнгө оруулагчтайгаа ингээд ерөнхийдөө дарамтлах хэлбэртэй. За иймэрхүү нүүд жишээ нь бол гарч ирсэн, газрын булааз авч ирсэн, объектын булааз авч ирсэн, иймэрхүү жишээ нь бол өмнө ертөнцөндөө гарч ирсэн иймэрхүү байгаад байгаа юм. Тэгэхээр иймэрхүү яг хэцүү байгаа учраас бол ингээд мэдээж яг түрүүн хэлдгээр ерөнхийдөө шүүхтэй холбоотой бол хамгийн ингээд шүүх маргаан асуудал айгу удаан шийдэгддэг. Шийдэн гарахаараа хэрэгждэггүй ч юм уу. Гарахаар эсвэл айгу тийм субъектив байдлаараа төрийн талдаа ч гарчдаг юм гэдэг. Энэ бол ерөнхийдөө бас айгу шийдэгдэхгүй нэг том юм байгаад байгаа. Тэгээ энэ чинь эргээд нөгөө бол болоод нөгөө авилгын асуудал болчихж байгаа байхгүй юу. Тэгвэл энэ ерөөсөө л авилга энэ шүүх одоо асуудлыг саяны хэлж байгаа нэг зүйн тогтвортой байдлууд л энэ ингээд байнга л нөгөө нэг энэ асуудлууд арилахгүй байгаа учраас нөгөө гадаад хөрөнгө оруулалт Монголыг сонихгүй тэр түрүүний хэлдэг нөгөө жижиг зах зээл дээрээс гадна те иймэрхүү олон хүчин зүйл ингээд ерөөсөө арилжихгүй юм л та. Бид нар ингээд ноднин форум гэдэг ярьж байхад яг л энэ асуудал ингээд ярьж ирсэн. Тэгээд харин ийм болохоор ноднин бид нар ярьж ирсэн учраас одоо олон нийтийн эдийн засгийн форумд одоо итгэх итгэл буураад байна л та. Бид нар ярихгүй байх ёстой юм уу? Тэ? Эсвэл ингээд яриад л байх ёстой юу гэдэг ийм сонин сонголтон дээр ирчээд байна л да. Тэгэхээр та бүхэн өөрсдөө яг мэргэжлийн хүмүүсийн хувьд Монголын эдийн засгийн форум ямар ач холбогдолтой гэдэг талаар ингээд ярих уу? Би бол тэгж бодсон шүү дээ. Энэ чинь яг үнэндээ бид нар ардчилсан тогтолцоо руу нийтээр бодлогоо шийдлээ олдог энэ тогтолцоо руу шилжээд яг үнэндээ 30 гаруй жил болж шít. Тэгээ энэ системээ бид нар мэдгээл оролдож байгаа л тийм л нийгэм биш би дотроо боддог байхгүй. Тэгэхээр энэ нийгэм хэзээ ингээ бэхжээл хөл дээрээ босоод ингээ явах гэхээр дандаа яриа хэлэлцээ хийж хийж бие биентэйгээ ойлголцож хийж. Тэгээ магадгүй бид дөрв бие биенийгээ таньдаг олон жил боллоо. Бид дөрв хоорондоо яриад байвал энэ бид дөрвийн л хоорондоо яриа болчих үлдчихэж штэ. Тэрнээс гадна энэ хүрээ халиад олон хүмүүсийг оруулаад форум эртнэ гэж бол байхгүй гэж би дотроо боддог юм. Зүгээр хүрээг нь тэл аль болох хүрээг нь тэлээд аль болох ойлголцлыг бий болгож чадвал айгүй зүйтэй. Гэхдээ хүмүүсийн нэг хүлээлтээ нөгөө айгүй их яард юм байл одоо иймэрхүү форумаас үр дүн юу юм бэ? Яг үр дүн харагдах үз мэдэгдэх үр дүн юу вэ? Ямар хууль баталсан, ямар хуулийн төсөл баталсан энэ форумаас ч ингээд яг үнэндээ бол тэрэндээ биш. Бидний хүлээлт бол нийгмээрээ ингээ хэлцэл үүсгэе, яриа хэлэлцээ үүсгэе. Бидний мэдэхгүй юм маш их байгаа. Миний мэдэхгүй юмыг Азиа мэдж байгаа. Азиа бид тэр хоорондоо яриад ойлголцол үүрнэ. Тэр чинь аль хэдийн нэг том алхам. Тэгээ би 3 дахь хүн дээр нь 3 дахь хүн 5 дахь хүн дээр хэлнэ ингээд. Тэгэхээр нөгөө ийм форумын гол давуу тал бол би тэгж хардаг. Одоо нэг олон нийтэд дунд ийм ойлголт яваад байгаа юм. Форумын зохион байгуулагч нараа яах юм бол энэ улс орн чинь бүр аль хэдийн хөгжөөд явсан байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд дахиад форум хийж байгаа яах гэж байгаа гэдэг. Тэн дээр бол ер нь гол хариул ялангуяа Монголын эдийн засгийн форумын ер нь бид нар юу гэж боддог гэхээр бол дэлхийн эдийн засгийн форум ерөөсөө тэр форматыг л хараад ерөнхийдөө тэндээ санаа авсан. Тэгээд яагаад бол дэлхийн эдийн засгийн форум бол ерөнхийдөө бол маш олон талын оролцоотой ерөнхийдөө тийм талбар л байгаа ерөөсөө тийм ээ. Ингээд оюун санаагаа уралдуулдаг. Тэгэхээр эндээс Монголын эдийн засгийн форумоос ерөөсөө хүлээж байгаа. Тэгээд ерөнхийдөө уриалах хэцүү болохоор бол тэр форум 2 өдрийн дараа гараад явсан бол ингээд ямар ч ядаж нэг ганц юм уу хоёр ингээд шинэ санаа аваад гараасай л гэдэг. Ерөөсөө л тийм юм байгаа. Шинэ санаа таны байгаа мэдэхгүй өөрийнхөө бас шинэ мэдээлэл аваад ч юм уу. Ерөөсөө л тэр ерөөсөө л гол үр дүн байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр яг тэр нөгөө нэг юу гэдэг тэндээс ямар нэг одоо юу гэдэг хуулийн төслөг бас гарах баталгаагүй тийм эсвэл энэ дээр ингээд. Юу гэдэг нь эсвэл шийдвэр гаргахгүй эсвэл хөрөнгө оруулалтын гэрээ зурдаг ч юм уу. Тиймэрхүү угаасаа зорилго нь тийм биш байгаа учраас ерөөсөө л нэг ганц хоёр ерөөсөө бүр ингээд өөртөө ингээд тийм тусгаад авчих тиймэрхүү шинэ мэдлэг мэдээлэлтэй л болоход ерөөсөө тийм зорилготой. Тийм тал. Миний хувьд бол 2 хоногийн хугацаанд одоо хамгийн байж болох зөндөр түвшний одоо төрийн одоо албаны, тийм ээ, удирдагч нар, за төрийн ерөнхий сайд, шадар шаач гэдэг юм энэ түвшинд, за мөн одоо бизнесийн төлөөллүүд, хамгийн одоо тэр өргөн хүрээнд ажиллаж байгаа, үнэхээр бизнесээ салбараа тэргүүлж ажиллаж байгаа, манлайлж ажиллаж байгаа хүмүүс ингэж цуглаад яг энэ одоо салбар дээр муу энэ одоо эдийн засгийг хөгжүүлж урагшлуулахад тулгараад байгаа гол бэрхшээлүүд юу юм, шийдэл нь юу юм гэдэг талаар одоо ерөнхий одоо харилцан ойлголцтой болох нь л өөрөө энэ одоо чуулганы аягүй том ач холбогдол байна. За бусад Давосын чуулган дээр бол ингээд ер нь бол эдийн засаг дэлхий яаж хаашаа явах гэдэг нь ямар трендүүд байгаад байгаа гэдгийг илүү ойлгож авч байна. Тэгвэл Монголын хувьд бол Монголын эдийн засаг бэрхшээл нь юу байгаа, шийдэл нь юу байгаа, энийг яаж шийдэж болох юм, би салбартаа ямар юм хийвэл болох вэ гэдэг санаагаа олж авах л ийм л одоо ач холбогдолтой. Тэрний тийм учраас яриад байх юм уу, ярихгүй байх юм уу, ер нь ярьсан л дээр шүү дээ. Одоо бид нар жишээлбэл Зандан шатар ерөнхий сайд одоо ингэ шинээр гарч ирж байна. Тэгтэл бидний энэ хөрөнгө оруулалтын орчин гэдэг бол эко тогтолцоо юм аа. Энэ хуулиар бүх юм шийдэхгүй юм байна. Шүүхийн шийдвэр дээр асуудлууд байгаад байгаа юм. Тэрийг шийдвэрлэх нь чухал юм байна гэдэг имийг толгойд нь суух нь л өөрөө энэ гүйцэтгэх засаглалын хувьд асуудлуудыг шийдвэрлээд явах маш том одоо ойлголт өгнө шүү дээ. Энийг ерөнхийдөө ойлгож хүлээж авч чадах юм бол өөрчлөлт хийх эрх мэдэл нь байна. Хугацаанд алдаагаа засах. тий. Тэгэхээр энийг энэ ойлголтыг авснараа одоо төрийн албан хаагч ялгаагүй одоо бизнесийн ч гэсэн бүгдээрээ нэг цэг дээр очиж штэ. Тэр ойлголцол өөрөө аягүй том ач холбогдол гэж үзээд байгаа. Ер нь эдийн засаг гэдэг чинь ерөөсөө л амьдрал шүү дээ. Хүмүүсийн амьдрал те. Тэгэхээр хүмүүсийн амьдралыг яаж сайжруулах вэ гэдэг юм бүх төвшөндөө, макро төвшөндөө, микро төвшөндөө, хувийн хэвшил төвшөндөө, бодлогын төвшөндөө ингээд ярьж явах нь зөв, ярих хэвээр. Бид нар бүр маш их ярих хэвээр. Бүр ярьж байгаа яриагаа ингээд түрүүнийх шиг ингээд бүр анхан шатны тэр аж ахуй бизнес хийж байгаа хүмүүсийг сонирхтол тэр төвшин болтол энэ бол ингээд явна. Ер нь өндөр хөгжсөн орнуудад бол бизнес хийж байгаа хүн гэхэд эсвэл ажиллаж байгаа хүн гэхэд ийм форумуудыг бүгд анхааралтай ажигладаг юм байл. Ер нь бол ингээд хүний хөгжил овоо дундаж те ийм улсууд бол бүгд хараад энэ дээрээс миний хийж байгаа бизнест мэдээж эдийн засаг нөлөөлнө, улс төр нөлөөлнө, нийгэм, соёл те энэ олон гадаад орчны хүчин зүйлүүд нөлөөлнө гэдгийг мэддэг хүмүүс чинь заавал харж өөрийнхөө ашиг орлого энэ технологийн орчин яаж гэн гэж харж бодлого нь хаашаа явах гэж гэж харж анзаардаг. Тэгэхээр Монгол улс бол одоо тийм болж байгаа болов уу гэж бодож байна. Яг гэвэл эдийн засгийн форум жил болгон зохион байгуулаад одоо 10 гаруй жил болж байна. Энэ хооронд бол ингээд улам ингээд сонирхоод бизнес хийж байгаа хүмүүс бол ингээд одоо ингээд нөгөө ийм юм болдгоо байхад асуудаг. Хөөе, Сансар доктороо тий. Юу одоо энэ инфляц яах гээд байна тий. Одоо бид нар ингээд энэ мөнгөний ханш чинь яах гээд байна, яах гээд байна гэдээ асуудаг. Тэгэхээр одоо энэ чинь бүр өргөн хүрээнд ийм платформуд олон хөгжиж бид нар хөгжих юм аа. Одоо гол нь бид нарт юу хэрэгтэй вэ гэхээр энэ ярьж байгаа юмнуудаа ингээд нэг тийш нь зангидаад ийм олон задалж бид нар чинь юм нөөц хязгаарлагдмал гэдэг юм шүү дээ. Тэгээд түрүүний миний хэлдэг нэг тодорхой зангараг гэдэг шиг яг ийм ач холбогдол өгөөд энэ жоохон нөөцөө маш тодорхой юм руу чиглүүлмээр байна. Тэр нь магадгүй гадаадын хөрөнгө оруулалтыг татах чиглэл бид нарт мөнгө хэрэгтэй шүү дээ. Одоо Монголын бүх ард иргэд хувь хүн, ахмад, бизнесүүд бүгд зээлтэй. За. Тэ? Одоо ингээд тэр мөнгө чинь бид нар хүүгүйгээр орж ирэх боломж л хөрөнгө оруулалт. Тэгэхээр бид нар энэ утгаар нь харсан чинь ингээд тал талаас нь ярьж болно л даа. За. За маш их баярлалаа та бүхэнд. Тэгэхээр бидний энэ урьдчилсан хэлэлцүүлэг үргэлжлээд яг Монголын эдийн засгийн форумын тайзнаа үргэлжлэх болно. За яг ийм хэлэлцүүлгүүдийг бид цуврал болгон хийх болно. Анхаарал хандуулсан үзэгчдэд баярлалаа. Хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. 7 сарын 8-ны 9-нд эдийн засгийн форумоор уулзцгаая. За баярлалаа. Mongolia Economic Forum. Nation in Action.